Дэлхийд гайхагдах Монгол авьяасыг дэмжигч Хас банк төллүүлж байна. Намайг Баяржаргал гэдэг. Би бол хүний нөөцийн мэргэжилтэй, бүжиглэх дуртай. Хүн болгон нэг өөрийн гэсэн нэг ийм онцгой чадвартай байдаг. Тэр нь бүжиг юм байна. Би бүжиглэх ёстой юм гэдэг мэдрээд идэг гэсэн байхгүй юу. Одоо бясалгалынхаа гурван найзтай хамт ингээд дөрвүүлээ амьдардаг. Гэрлээгүй, ер нь гэрлэхгүй, хүүхэд төрүүлэхгүй. Дотроос л тийм нэг хүүхэд төрүүлэх тийм агуу хүсэл надад байхгүй л дээ. Амжилт байгаа юм. Сайн байцгаана уу? Сайн байна уу? Баяра, баяра. Ямар гоё бүсгүй гараад ирэв. Баярлалаа. Энэ эрчүүд хоорондоо бие биенийгээ харалцааж эвтэйхэн болж байна. За, өнөөдөр ямар үзүүлбэр үзүүлэх вэ? Belly dance бүжиг. Belly dance. Одоо тэг бүжгийг үзээрэй одоо та хоёр. Гоё. Аа гоё. За, энэ ширээн дээр хоёр эрэгтэй заал дүүрэн бас эрчүүд байгаа. Чимгээ гоо чимээгүй ээж хурдан бүжгээ үзье гэж яах шиг байна. За, үзье. Эгч чинь чамайг бүжгээ зааж өгдөг үү? جدا كتاب مفتوح واخداني حكاياته حبيبي. Та хоёр одоо ингээд дотоод сонгороо холбогдож байгаа юу? Хараад аймар гоё юм. Одоо дахиад дуурна тэгэхээр ёстой бэлэгтэй байхгүй аймар юм. كلام بكتير بكتير. Баярлалаа. Ганц бие гэж ойлгож болох уу? Аа, гэрлээгүй. Аа, за тийм байлгүй дээ. Ганц бие бүсгүйчүүд л ийм бэлэг танхай бүжиглэнэ шүү дээ, тий? Ингээ чи яагаад над руу байн байн хараа? Харин тийм ээ, тань руу дардаг ийш Рокет баяр Над руугаа. За. Өмнө нь хоёр удаа гэрлэх гэж оролдож үзсэн л дээ. Тэгээд гэрлэлт надад тохирохгүй мэн гэдэг ойлгосон. Тэгээ одоо ер нь гэрлэхгүй. Нүү нэг ойлголцохгүй тий. Би нэгээ мэдрэхгүй тэгэл эрх чөлөө боогдуулаад хязгаарлал. За. Гоё хөдлөх, гоё одоо биеийг гайхуулна гэдэг бол Бурхны бэлгийг бусдтай хуваалцаж байгаа л гэж боддог би. Тийм шүү дээ. Баярлалаа. Бид нар одоо бол саналаа ураах гэж байна. Тэнцэх үү, тэнцэхгүй юу? За, Чукагаас эхлэе. Энэ хүн хэсэгтээ бол нүд баясаж сэтгэл бадарлаа. А гэвч та тэнцсэнгүй. Монголчууд ийм төрлөөр авьяастай юм шүү гэдгийг харуулсан таныг үнэлээд би тэнцүүллээ. Баярлалаа. Авьяаслаг монголчууд шоу зөвхөн авьяас биш бас эмэгтэйчүүдийн гоо үзэсгэлэнг харуулсан шоу байхад яагаад болохгүй гэж би бодоод тэнцүүллээ. Баярлалаа. Маш их баярлалаа. Маш их баярлалаа. Та чинь сая баасардаад байсан биш үү? Үгүй яах вэ, харин тэгээ чинь энэ гоё гоо сайхан юм чинь нууя л та. Сүүлчийн шүүгчийн саналыг сонсъё. Ер нь belly dance миний ойлгосноор шүү дээ. Би бол сайн мэдэхгүй. Миний ойлгосноор бол хүний эрэгтэй хүний доторхыг бол ер нь бол нэлээн гижигдэж өгөх зориулттай тийм бүжиг юм шиг байгаа юм. Би бол миний гижиг бол нэг хүрсэнгөө тэнцсэнгөө уучлаарай. За баярлалаа. Тэгээд дэмжиж бас алга таршлт бэлэглэсэн бүх үзэгчдэд баярлалаа. Шүүгч нартаа баярлалаа. За баярлалаа. Сүүлийн наад чинь гоё шүү. Тийм шүү дээ. Шүүгч нарт бол хамаагүй мөгөөс чамайг үзэгчдэд аймар тэнцсэн. Баг чамайг 10 тэл гэж бараг бодсон шүү нэрээс шүү. Эсэргээр болдог байж шүү дээ сая. Тэнцэхгүй та хоёр. Та хоёр нар ямар муухай. Эсэргээр. Тэ? Гэхдээ яг үнэндээ танд таалагдсан мэт. Би Үгүй үгүй. Та хоёр мэдэхгүй байхгүй. Бясалгалд бие сэтгэлээ зориулсан Баяржаргал маань эрэгтэй шүүгчдийн саналыг авч чадсангүй. Харин эмэгтэй шүүгчид маань үзүүлбэрийн дундуур баазар дарсан боловч тэнцүүлчихлээ. Үзэгчид болоод бидний бодож байснаас тэс өөр шийдвэр гаргалаа. Чимгээ шүүгчийн хэлсэнчлэн эмэгтэй хүний гоо сайхныг гайхуулан харуулсан чамд баярлалаа.